Яг ингээ сайхан хакаар оруулах гэсэн key гээ гарч ирж байна. Түүнээс наад key дээр дараад Google руу ороод саяны copy хийсэн юугаа оруулаад тэгээд энэ дээр дарна. Наад please wait continue дээр дарна. Тэгээ ингээ өөсөө яах юм бол буцах товчлол болчих. Тэгээ одоо энийг хэрхэн яаж хулдан яах вэ гэхээр шууд дарангуутаа шууд буцах товчлол алчих. Тэгвэл шууд орно. Бүгдийг бас ингээд дараад одоо тэгээ хүлээн дээ. Одоо хүлээн дөө. Одоо тэгээ галж ирэнгүүт над unlock content гэж хэлдэг дарангуутаа одоо please wait ингээд заасан секунд байгаа. Тэгээ continue дээр дарна. Тэгээ өөр энэ дээр өөр хэрэг болдгоо юм аа. За тэгээд continue дээр дарангуут дараад буцаад орж ирээс саяны яасан юугаа хийгээрэй. Энэ кийн дандаа free гэсэн үгээр хийсэн шүү. Тэгээ босоо. Тэгээс ингээ хагч нь болцсон. Тэгээ өнөөдрийн бичлэг нь за тэгээ тань таалагдсан бол лайк ба subscribe дараарай. Тэгээ босхгүй өөр YouTube YouTube өөр юмас үздэг юм уу яа дий. За тэгээ баярлалаа.